За та бүхний өнөөдөр ямараа болон ирье. Өнөөдөр та бүхэнтэйгээ нэгэн сэдвээр ярилцах гэж бэлтлээ. Юу гэхээр манай монголчуудын дунд их түгээмэл байдаг хоол босруулах замын эргэтэн тогтолцооны өвчлөлийн талаар ярилцъя гэж бодлоо. За тэгэхээр хүний хоол босруулах эргэтэн тогтолцоо бол амны хөндөгөөс шууд эхэлдэг. Амны хөндөд орсон хоол тэжээл шүдний тусламжтайгаар бутлаж жижиглэгдээд 90 тус газар байрлах 6 том шүлсний булчирхай гас ялгарсан шүлсээр дэвтээгдэж хотоодын зам руу ордог. Тэгэхээр ерөнхий энэ олон жилийн дундад судалгааг ингээд ажиллаад байхад монголчуудын маань донд улаан хаалгын өвчлөл, ходоодны өвчлөл, 12 хуруу гэдсний өвчлөл, элэг болоод түүнээс ялгарч байгаа цусны сууг, хүүдийн өвчлөл, мөн 12 хуруу гэдсэн шүүрлээ нээж байгаа нойр булчирхай 2 төрлийн шүүрэл, за тэгээд доошо нарийн бүдүүн гэдсний шүүрлүүд энэ хоол сурах замд багтдаг. Эргэтэн тогтолцооны хувьд. Тэгэхээр ингээд нарийн ингээд хараад үзэхээр юу гэж нэг ямар нэг баримжаа харагдаж байна гэхээр ерөөсөө амны хөндөөгөөс ахуулаад бүдүүн гэдсний амсар, шулуун гэдсний амсараар төгсөж байгаа энэ хоолонсор эргэтэн дандаа ямар нэг хэмжээгээр өөрөөсөө шүүрэл ялгарч идэг эргэтэн тогтолцоо юм байна харагдаад. Амны хөндийн шүлс байна. Бид хоолоод жажилж бутлаад шүлсээрээ дэвтээгээд жажилж явах хооронд гүйсэн булчирхай буюу бидний хоолооны мах гэж нэрлэдэг гүйсэн булчирхаанаас хорт шүүрэл ялгардаг. Энэ хорт шүүрэл бол хоол тэжээлтэй цуг орж ирсэн хорт бодисуудыг шүүрлэгээ хүчээр задалдаг. Тэгэхээр энд их сонирм. Хэрв бид амны хөндөд хоолыг гүйцэд буюу 60 удаа зажилж буй залгиагүйгээс болоод нөгөө гүйсэн булчирхаас ялгарч байгаа шүүрэл хоолтой хамт ходоод руу орж чадлагүй шууд цусны замаар цусны урсгалд ороод эргэлтэхээр зүрхний 2 хавцтай авахлыг очоод хайл болж байдаг. Өөрөөр хэлбэл гүйсэн булчирхаас гаргасан шүүрэл ходоод гэдсийн зам руу орохгүйгээр хоол тэжээлээс орохгүйгээр шууд цусны зам руу орох юм бол зүрхний 2 хавцтай авахлыг буюу зүүн талын ховдол тосгор хоорондын хавхлагыг хайлуулах хүчил гэдэг. Үүнээс үүдээд зүүн талын 2 хавцтай авахлага дутуу хаагдах буюу бүрэн хаагдахгүй цусаа шүүрүүлээд байх ийм өвчт бий болдог. Үүнээс цаашлаад хүндрээд явахаараа уг шүүрэл маань цусаар дамжаад захын мөчтийн тогтолцоо буюу энэ үеинд очиж суугаад үе болоод ясны нэхлэг гэдүүдийг очиж хайлуулад эхэлдэг. Одоо бидний сайн мэдих үений хэрх буюу ревматизм төрлийн өвчин гэж бий. Энэ бол гүйсэн булчирхай шүүрлийг зохил хэмжээгээр хоол тэжээлтэй ходоод руу оруулгүйгээр цусанд алдснаас гарч байгаа эмгэг өөрчлөлт юм байна. Тэгэхээр бид хоолыг ямар ч хоол хүнс амьтны гаралтай, уруулын гаралтай, өөх тос, эрдэс, охи бал ямар ч тэжээл байсан энэ хүнсийг заавал тогтмол 60 удаагийн ажилт хийгээд залихад энэ аюул бид үүсдэг, нөлөөлдөг. Цаашлаад амны хөндөд шүлсээр дэвтээгдээд хоруу чанарын задраад өөрөөр хэлбэл бидний идж байгаа хүнс тэжээлийн маань өөрөө тодорхой хэмжээний цэнэгтэй шүү дээ. Байгаль дээр байхаараа амьтны мах бол амьтны өөрөөс цэнэгтэй, уран бол хөрш шорон цэнэгтэй. Энэ цэнгийг бид нэр шүлсний тусламжтайгаар задлж байгаа амны хөндөд. Тэгээд цэнэггүй болсон уураг, цэнэггүй болсон өөх тос, эрдэс энэ бодисууд хоосрох зам руу орж байгаа. Нэгэнт дэвтээгдээд, жижиглэгдээд, нунтлагдаад зутан болсон энэ хоол улаа хоолоогоор дамжин ходоодонд ороход тэр замдаа байгаа тэр улаан хоолой сас турхуул
ходоод гэсэн сас түрлийг уурж зурдаггүй. Бүхэлдэг шинжээр байхгүй болсон учраас. Бүхэлдэг шинж чанартай байж байгаад олон удаагийн энэ зуралт энэс үүдээд шархлаа өвчин үүсэх суур тогтолцоо бий болж байгаа. Хоёрдугаарт бид ялангуяа энэ урмлын гаралтай хүнсний ногоог заавал болгож хивж идэж явах хэрэгтэй. Тэгэхээр урмал бидний мэдж байгаа маш их хэмжээний амин дэм байдаг. Одоо бид нар витамин гэж ярьдаг тийм ээ. Энэ амин дэмийн үйлчлэл ходоодны хүчтэй нөлөөгөөр задарчдаг. Тийм учраас амандаа хэдий ч удаан байлгаад шүсээрээ дэвтэж шүлсэн бүрхүүл үүсгэж чадна. Ходоодны шүүсэнд энэ шүлсэн бүрхүүлд халахлагдсан амин дэм задрахгүй байжгаад 10-20 үгэс нарийн бүдүүгсэн очороо өөрийн жамаараа задраад хүний хэрэгцээ хангачиж байгаа. Бодис солилцоог хангачиж байгаа. Тэгэхгүйгээр дутууж ажиллаад шүлсэн бүрхүүл үүсгэхгүй ходоод руу залгаа хийчих юм бол ходоодны хүчтэй шүүрлийн нөлөөгөөр задраад амин дэм байхгүй болж байна. Ийм бас тогтолцоо байгаад байдаг. За хамгийн чухал тогтолцоо нь юу вэ гэвэл бид хоол хүнсийг амандаа хийгээд зажилж байх явцад бидний аманд нөгөө бодис идэж байгаа хүнсний маань цэник задарна гэсэн шүү дээ. Энэ цэник задрахдаа мэдрэлийн замаар тархинд дохио очдог. За төдий хэмжээний амтны гаралтай урагтаа өхрийн мах, төдий хэмжээний төмс, төдий хэмжээний гурил, төдий хэмжээний будаа, төдий хэмжээний чихэр гэх мэт зүйлүүд жажлагдаж байна шүү гэсэн мэдээ цэнгийн шумаар дамжиж тархинд очдог. Тэгэхээр энэ мэдээг авсан тарих өөрөө боловсролтоо хийгээд буцаагаад нөгөө хоосролт зам эргэтэн тогтолцоонд байгаа шүүрэл ялгаруулдаг бүх эргэтэн рүү мэдээллийг өгдөг. Энэ мэдээллийн дагуу ходоодны хүчил за тэдий хэмжээний давсны хүчил буюу ходоодны шүүрэл ялгаруулах нэ гэдгийг мэдэж авдаг. Цусны хүүдий за тэд хэмжээний өөх тос ирж байгаа учраас тэд хэмжээний тунгаар цусыг шахаж өгнө. Өөх тос задлах нэ гэдэг мэдээлэлтэй тархиас дамжуулаад авч чаддаг. Нөгөө нойр учирхай маань хэдийн хэмжээний ууралаг бүтэц хэдийн хэмжээний бал буюу чихэрлэг бүтэц орж иж байгааг тархиас мэдээлэл авдаг учраас яг тухайн бүтэцэд тухайн хэмжээнд зориулсан тодорхой хэмжээний шүүрлүүдэд гаргахад бэлтчихсэн байдаг. Жажилтын дохионы улбаагаар. Энэ нь хүний бие махбодод тухайн хоод хүнс яг нэгжлэг бүтцтэй ямар бүтцээр задарч хүнстэжээд болох вэ гэдэг үйл явцад шууд үлээж байгаа. Гэтэл бид анзаарахгүй байж байгаад хүнтэй ярих юм уу, зурагт үзээд уншиж байгаа номдоо анхаарад хоолныхаа амтыг мэдрэхгүй зажлаад ирэхээр тарих нөгөө нарийн ялгамжтай хэдийн хэмжээний харьцаатай уурга, нүүрс ус, чихэр, өөх тос, эрдэс давс орж байгаа мэддэггүй. Тэгэхээр ерөнхийдөө амтыг тарих мэдэрчдэг. Өөрөөр ерөнхий амтал тархинд тохиолж очно гэсэн үг. За нэг ийм чихэрлэг зүйл идээд байна да. За нэг ийм гашуун зүйл идээд байна да. За нэг ийм услаг зүйл ороод байна да гэдэг л дохио очихоос биш. Нарийн нэрлэг тооцоо тархинд очдог. Тэр нарийн нэрлэг тооцоо тархинд очдог учраас нарийн мэдээлэл тухайн хоол сурвалж байгаа үйл явцад оролцож байгаа ходоодсын замын эргэтэн тогтолцоод очдгоо тасалдчихдаг. Тэгэхээр нөгөө таамгаар шүүрлээ ялгаруулах. Нэг бол их хэмжээгээр шүүрлээ ялгаруулах, зарим нь дарангуулагдаж бага шүүрлээ ялгаруулж өөрөө урт хугацааны явцад хатан гэрших уг болчихвол хэрэгтэй маань. Тийм ээ? Хатан гэрших. Эсвэл их хэмжээгээр ялгаруулсаар байгаад уг эрхтний үйл ажиллагаа цоцох буюу бусад шүүрлийн болчихвол эрхтнүүдээ үйл ажиллагааг дарангуулах өвчин үүсэх ийм боломж бүрдэж байна. Тэгэхээр зэрэг хүн гэдэг юм бол амьдрахын тулд өөртөө бодис солилцоон дулаан эрчим бий бол үүсгэхийн тулд одоо бие махбодод одоо явагдаж байгаа эдисийн нөхөн төлж дууралтыг хэвийн зүй тогтлоор нь хангахын тулд заавал хүнслэхэнд гарцаагүй. Тийм учраас гарцаагүй зүйлийг хүнслэхдээ тэр жамын тогтолцооны дагуу тэр аманд байгаа шүдийг
амны хөндөд байгаа шүсний булчирхайг яг зүй тогтлоор ашиглах хэрэгтэй. Ингэж чадахын гэмэж бид их олон төрлийн өвчнөөс аврагдах болно. Олон төрлийн өвчнийг эдгэх болно. Хамгийн гол нь энэ ёс зүйг үе удамдаа одоо мартагдсан зүйл шүү дээ. Удаа хугацаанд мартагдсан зүйл. Энийгээ сэргийж бол бидний үр удам, үр хооч, үе, үр хөхд маань эрүүл сарвал амьдрах болж байна. Тэрнээс хоол шингэх байлаа. За энэ нэмийг ууя. За гүйлгээд байна энэ нэмийг ууя. Өтгөн хатаад байна энэ нэмийг ууя гэдэг энэ тогтолцоо бол ерөөсөө гажуу тогтолцоо. Хэдий ч нэ бид хоолыг сайн зажилж чадна. Төдий ч хоолой шингүүр сайн болно. Жишээ хэлье. Аягтай хоолоо авлаа. Савхудлаа. Хоолыг дэвтэ бид халбыг том орон гэсэрээр хатгаж амандаа их биш ширхэр нь авч идэх хэрэгтэй. Тэгэхээр хоёр ширх хэрчим бахыг амандаа аваад ихэд жарж ажиллахад ам дүүрэн балгаш ус бий болно. Энэ балгаш усыг залиглаа 10 удаагийн балгаш ус залихад ходоодны үндсэндээ 4-ний 1 нь дүүрээд цадах төвшөндөө очно. Дараад нь хэдэн хэрчим горил, хэдэн хэсэг төмс энэ мэтлэн идээд. Талхай гэхдээ талхны болонгоос хацхад жарж илээ залих хэрэгтэй. Гэх мэтчлэн юу гэж хэлсэн жарж илээ идэхэд бид одоо идэж байгаа хоолныхоо аягны хэмжээнээс даруй тал аяг хоол идээд цадах боломжтой болно. Энэ маань юу хэлж байгааг бид хэдий ч нэ сайн зажилж чадна бидний тархинд байдаг цадах төв үнийг мэдрэх боломжтой болоод авч байна. Энэ бол байгалийн тогтолцоо юм байна. Тэгэхээр энэ жажилтын улмаас цадна гэдэг маань нөгөө бидний ходоод гидсэнд байдаг. Нөгөө бидний бие дулаан үүсгээд ойдсын нөхөнд төжид бодис солилцоог явуулаад байгаа тэр бичил биетүүд, ашигтай бичил биетүүд, хоол хийж задлаг бичил биетүүдийн маань цадах хэмжээ. Тэд бол энэ өөрсдөө цадах хэмжээнээс илүү хоол тэжээлийг задлж чаддаггүй. Нэг бол өтгөн болгоод бүдүүн гидсэнд хураагаад байдаг. Өтгөн хатаагаад хураагаад байдаг. Нэг бол шингээд дийлэхгүй учраас мэдээллийн алдагдлын улмаас шууд гүйлгэлт болоод гаргаж чаддаг. Тэжээлийн алдагдал, доройтолд ордог. Ийм хоёр зам л байгаа юм. Тэгэхээр өвчл нь нэг бол бид дулаан үсэхгүй, нэг бол бид бие махбодод эдис бодис солилцоо хангалттай явагдаж чадахгүй тураалагддаг өвчин эсвэл илүүдлэр биендээ хураасан өтгөн хадалт түүнээс үүссэн хавамжилт, биеийн ихсэлт, цусны даралт ихсэлт, тархины даралт ихсэлт, нойр гүдэл ийм зүй тогтолцоороо шилжиж байгаа. Илүүдлэр бидний хэрэгэлсэн тэр их хэмжээний эрдэс, давс, өөх тос хааш түүхээр судасны хамны дотор талд хөндий голчт нь дотор тал ингээ наалтчдаг. Тэр наалтсан тэр цус гэдэг судас гэдэг хоолоогоор уурсж байгаа цусны урсгалын нэг хугацаанд урсгалын хурдыг сааруулад эхэлдэг. Мөн нөгөөтэйгүр судасны ханы уян хатан байдал буюу агшис сулрах тэлэх боломжийг хаачдаг, барьцалд болчихдог. Энэ нь өөрөө зажилж идээгүй өвчин маань зөвхөн хоол сурах замын өвчин биш, зүрх судасны өвчин үүсгэхэд нөлөөлөд байгаа. Нөгөөтэйгүр судасны ханд үүссэн наалтсан өөх тос болон эрдэсийг ховхолоход орон дээр нь тодорхой хэмжээний шархлаа үүсдэг. Тэгэхээр судас гэдэг эрхт маань өөрийгөө нөхөн төлөвлөж чадвар харьцангуй бага эрхт. Тэгээ нэгэн тэр шархлаа үүссэн бол тэр чигээрээ хатин гаршаад үлдэнэ. Өөрөөр хэлбэл тэр хэсэг газар дахиад агшил сулралтанд орох боломж алдагдана л гэсэн үг. Өөрөөр судасны уян хатан зохицуулга байхгүй бол энэ нь өөрөө дахиад нөгөө цусны даралт ихсэх, цусны даралт унах, харвалт үүсэх, бөглөрөлт үүсэх үндсэн шалтгаан болж байна. Хэдий ч нэ их хэмжээний өөх тос болон эрдсээр судасны дотор хаана бөглөгдөн, шавагдана, төдий хэмжээгээр цусны даралт ихсэн. Тэр нарийнхан хоолоогоор өөрийнхөө үндсэн эзэсгэн цусыг шахахын тулд зүрхний ачаал нэмэгдэнэ. Нэг хугацаанд агших зүрхний
балбалцах тоо нэмэгдэнэ. Үүний дагаад амьсгалын тоо нэмэгдэнэ. Ингээд амьсгалах зүрх сэтгэл өвчин эндээс үүсээд байна. Ингэсээр байгаад нарийн хязгсан судсуудыг хүрээнд аваад үзэхээр нөгөө тархины хязгсан судсууд битүүрэх өвчин байна. Тархины судсууд задрах өвчин байна. Мөчтийн болон дотор ихний судсууд бөглөрөх өвчин байна. За үүнээс хэрэглээд нөгөө эмх замбраагүй цадалтай мэдрэхгүй эдснээс болоод нөгөө цусан дах зөвхөн давс эрдэс давс болоод өөх тосны хэмжээ биш бас чихрийн хэмжээнд өөрчлөлт орчдөг. Өөрөөр хэлбэл нойр булчирхаа хүнсний зам орж орж байгаа илүүл чихрийг таньж мэдээд задалж илгэнд нөөц байдлаар хадгалах тэр үйл явц алдагдчихдаг. Тэгэхээр цуснд илүүдэл хэмжээгээр чихэр байнгын урсгалт бий болно. Тэгэхээр нөгөө цусны өөрийн дүрс эсүүд, улаан цагаан эсүүд, ялтсан эсүүд, хучуур эсүүдүүд бусад эсүүд нь гадруу чихэртэй учраас өөр хоорондоо наалтна. Мөн судасынхаа дотор хооронд наалтна. Инхээр нөгөө бүдүүн голчтой судасаар урсгал харьцангуй хиймэт яваад байгаа боловч нарийн голчтой хэлгэн судасны төвшөнд очихоор энэ бүглэр л үүсэж байдаг. Энэ нь тэгээд аажимдаа хүндрээд ирэхээр нөгөө судас өвчих, тайруулах, үе мөч тайруулах энэ өвчний суур болчиход байгаа. Тэгэхээр ямар л хоол хүнс хэрглэж байна тэрийгээ бид яах нь вэ? Заавал зүй тогтолт хэмжээнд нь хүртэл зажилж идэх шаардлага. Ингэж чадах юм гэмэж бид хоос уурах өвчнөөс салж чаднаа. Хоос уурах эрхтэн тогтцоо бидний эрүүл байж чаднаа. За зөвхөн нэршлийн хувьд бол янз янз нэрлээд байгаа. Улаан хоолой, ходоо, нарийн мөдөнгөцний өрөвсөл, нойр булчирхаан өрөвсөд, уйланхаа, ургацэг, хавдар, хортой хоргүй олон төрлөөр нэрлэдэг байгаа. Гэтэл энэ бүгдийг багцлаад бид зөвхөн зажлах гэдэг энэ хооллох ёс соёлоо буцаагаад сэргээж чадах юм бол энэ ерөнхий нэршлийн олон өвчнөөс бид нар ангижирч чадах юм. Зөвхөн зажилтаас болоод. Тэгэх юм бол хүн амын дундаж наслалт уртсан. Хүн амын дунд ходоо өвчнөс замын өвчин цөөрнө. Одоо нэг эмнэлгийн оролдохгүй шүү дээ. Дотрын өвчтөнд, хавдрын өвчтөнд шинжилгээний багаж хүрэлцэхгүй байна, эмнэлэг нь хүрэлцэхгүй байна. Бид зөвхөн зажлаад энэ өвчнөөс сэргийлэх боломжтой шүү дээ. Хамгийн багадаа за дундажлаад 10 хүн тутмын 5 нь энэ өвчнөр өвдөх байх боломжтой болно. 10 хүн тутмын 5-аас 6 нь зүрх судасны өвчнөр өвдөх байх боломжтой. 10 хүн тутмын 3-аас 4 нь чихрийн шижээ өвчнөр өвдөх байх боломжтой болно. Ходоо дэсэн шархлааны өвчнөр өвдөх байх боломжтой болно. За үүн дээр нэмэгдээд бид нэг зохицуулга хийх хэрэгтэй. Хэрэг бид хоос урах замын өвчин, эртэн тогтцооны өвчнөр өвдсөн тохиолдолд хүнсний хэрэглээнийхээ давсны хэмжээг даруй хамгийн багадаа тухайн хэрэглэнээс тал хуваар эсвэл бүрэн багасгаж сурах хэрэгтэй. Өвчнөө илэрхийлэл. Учир нь гэвэл хит хэмжээний эрдэсдэлч уу давсчлалт өөрөө тухайн эрхтнийг цуцаагаад байна. Тухайн эрхтэнд үүссэн хэтэрхий олон тоогоор үржиж бий болсон гаднаас орж ирсэн болоод өөрийн хэрэгтэй тэр бичил битүүдийн тоо толгой хит их өсгөд давсчил хүнсний жамаар тэдний хоолд болж өрөөд байна. Хоол хүнс нь болж өрөөд байна. Тэгэхээр тэр давсчдыг багасчих юм бол уг өвчин ялгарших хэрэгтэй хүмтэй болно. Жишээ хэлье. Бид олон жил ярьж байгаа монголчууд илгэний ярхаг өрсөлтэй АВЦ хүрээний вирус ихтэй гэж ярьдаг. Вирус тоолно, вирусын эсрэг юм уу гэж ярьдаг. Гэтэл бид хоолоо зажилж ид чившээд тэгээд давсчлалтыг хит баг болгоод эсвэл өвдсөн үед 3-аас 4 сарын хугацаанд давсыг хориод сурчих юм бол хоолны дээрээ сурчих юм бол илгэнд үүсээд байгаа тэр олон төрлийн илгийг гэмтэгч бичил битүүд буюу илгэний үрсэл үүсгэж байгаа вирусууд устдад өөрөө гараа авчих боломжтой. Тэдний үндсэн хоол бол давс. Давсын нөхч учраас өөрсдөө хатан гарч гараа авчихна. Үүний ард бид зажлаад ирэхээр зэрэг илгэний дэсүүд 3-аас 4 сарын дараа цоо шинээрээ бүтэн болох боломжтой ганц хэрэгтэй. Нөхцөл байдлын бүрэн хангаад өгч юм бол 3-аас 4 сарын дараа илгэний өвчин бүрэн итгэдэг. Илгэний эсүүд цоо шинээр
нөхөн төл чинь цоош нийлээ үүсэх боломжтой гэсэн. Тэр ийм боломжууд байсаар байтал бид дандаа тийм өвчнүүд юу хөө ийм өвчнүүд юу идэх үү гэж идэж уух юм л хайгаад байгаа ш яаж зажлах уу хүнс тэжээлийг яаж бүрэн боловсруулж бидээ шингээх үү гэдэг асуудлыг ордоос мартчихсан байна. Тэгэхээр одоо энэ асуудлыг одоо хүн болгон өөрх болгон анзаараач ээ. Зажиж идэж хөвшөөч ээ. Хэрэг бид ингэж чадах юм бол өөрсдөө олон төрлийн өвчнөөс за одоо жишээлбэл тэрэн хоосуулах өвчний багаас зүрх судасны өвчин үүсч тийм үү? Зүрх судасны өвчөнд нэрвэгдсэн хүн заашлахаараа мэдрэл тогтолцоо хямраад ирдэг. Мэдрэл тогтолцоо хямраад ирэхээр яах нь вэ? Нойргууд. Нойргуудад ирэхээр сэтгцийн өөрчлөлт бийд гараад ирнэ. Амархан уурламтгай, уцаарламтгай, дэми их боддог, хартай, аимхай, зочимтгой амархан гомддог, уйлдаг гэд зан авирын олон өөрчлөлтүүд сэтгцийн өөрчлөлт гараад ирдэг. Тэгэхээр эн чинь өөрөө эцсийн эцэст нөгөө олон жил өсгөөсөө ахуулаад нөгөө хоолыг зажиж идээгүй явсан сүйдэлтэй өвч. Энэ сэтгцийн өөрчлөлт гарахад тухайн хүний бие махбодын төлөв байдал төдийлөн хамаагүй. Хэрвээ зажилж иж чадвал өөрөөр хэлбэл тухайн хүн гал махбодтой байна уу, хие махбодтой байна уу, усан байна уу, модон байна уу, шороо модтой байхаас эс хамааран зажилтын өвчин хүн болгонд адилхан үүсэж байгаа. Хэрэг бид хүүхдүүдэд ухаарсан цагаас нь ахуулаад ээж аавал хажууд нь хоолоо гээд юм ярихгүй да зажлаад өөрийнхөө тийм үү хоолнд аяганд хоол идээд ингээд хөвшүүлээд сурчих юм бол хүүхэд өсгөнсөөс л хараад би энэ өөрөө минь бол миний аяг юм байна. Энэ миний халбаг ширээ юм байна. Би энэ л идэх ёстой. Дуусаар хоолоо идэж аягаад олоох ёстой. Хоол идэхдээ ингэж удаан зажилж идэх ёстой гэдэг энэ дурсамжийг л оюухан хадгалж болдог ёстой. Тэрнээс нялх болчир хүүхдүүд бид нар энийг яриад ойлгохгүй шүү дээ. Зөвхөн ахуй болон харагдах байдлаараа бид үлгэрлэн дуурайлж сурах ёстой. Тийм учраас өнөөдрөөс эхлээд энэ ярилцлагыг маань сонссон та бүхнийг өөр өөрийн аягтай болооч ээ. Өөр өөрийн халбах болч уу? Тэгэхээр өөр өөрийн аягтай, халбахтай болооч ээ. Өөр аяг халбаны уудтай болооч ээ. Тэрийгэ байнга авч явж байгаач ээ. Нийтийн хоолнд тэргэлж байгаа газар төдийлөн битээ ашиглаж өгөөч ээ. Тэнд чинь олон хүн хоолж байгаа. Ариутгал угаалгана. Одоо бидний ярьдаг хеликобактер гэдэг хүртэл дутуу угаасан хэрэгсэн аяг халбаас халдад дамжиж байгаа шүү дээ нэг нэгэндээ. Энэ ахуйн шүнсний өвчин. Тэгэхээр өөр аяг халбахтай явахад бол энэ өвчин тусахгүй. Өөр аяг халбахтай явахад хүний хоолоо өвдөхгүй. Хоолоо идчихэд аягаад болоод хүний гүйсэн болчихоо өрөсөхгүй. Тэгвэл зүрх өвдөхгүй, үе мөч өвдөхгүй байх нь шүү дээ. Тэгэд ходоод эзний хоол сурах замд байгаа бүхэл эргэтэн тогтолцоо зөвхөн хоол эзнээр ирүүлж гинэ. Хоол эзнээр тусны даралтад эсэх өвчнөр өвдөхгүй нэ. Хоол эзнээр мэдрэл тогтолцоо хямрахгүй. Мэдрэл тогтолцоо хямрахгүй бол сэтгэл зан авирт өөрчлөлт орохгүй нэ. Тэгэхээр энэ сэтгэл авир хаашинд өөрчлөлт ороогүй хэм байгаа гэрвэл халуун сайхан дулаагуур амьсгалтай байх нэ. Ажил төрөл сайхан бүтэх нэ. Ерөөсөд энэ шүү дээ. Тэгэхээр бид зөвхөн хоолтоос бол эрүүл мэндээ хичнээн алдаж байна гэдэг эндээс хэлэх гэж байна. За нөгөө төгөр нэг товчхон анхааруулж хэлэх зүйлүүд монголчууд бид хизээнээсээ хэрэгжилж ирсэн өөрсдийн дархлаа бие дархлаацсан хоол хүнсийг хэрэгжилж байя. Одоо нэг хорвоо ертөнцийн шат амьдрал их хурдан болцсон, хорилцоо холбоо сайжирцсан, даяарчлал гэдэг юмсууд гадна дотны хүнс их орж ирдэг болцсон. Хүний бие дархлаажаагүй мэдээлэл нь удавшил суугаагүй хүнс 3-5 үе болж яаж 3-5 үеийн хүмүүсийн эрүүл мэнд амь насын хохирлыг давж яаж дархлаатай болдог. Тэгвэл тэр хугацаанд бид тэр хоол хүнсийг хэрэглээд байвал хэдий зажилсан ч нөгөө өртөмтгий бүлэг хэвээрээ хоцрох гэдэг байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ дэлхийн одоо бөмбөрцгийн энэ бүслүүрт оршиж байгаа монголчууд маань энэ бүслүүртээ таарсан хоол ундаа хийж идэж хувцсанараа өмсөж явж байвал энэ өвчнөөс зайлсхийх бүрэн боломжтой юм аа. За энэ хэмжээний мэдээлэл та бүхэндээ ярих гэсэн юм аа. За асуулт байвал асууж болно. За энэ
Гэлалаа танд өвчтөл ихсэж байгаа ялангуяа хүүхдүүдийн чипс, билоо хийж үлсэн ундаа тийм ээ. Дахианы мөхний хэрэглээр огцом ихсчлээ. Тэгэхээр энэтэй холбоотой бас бид хэдийн ялангуяа өвчлөлт бас нөлөөтэй багш байна. Нас үед хүрсэн байна. Энд дээр таны тодорхой байх гэж. Ямар холбоо? За би хоёр зүйл дээр тайлбар хий. Нэгдүгээрт нь тэр нөх хийж исэн ундаа. Хийж исэн ундаа гэдэг нь маш хэмжээний хий дотор нь чихэрлэг бодсон байгаа. Тэгэхээр энэ би цуснд орсон хий болон чихрийг хэмжээний чихрийг задлахын тулд хүн яадаг вөхөр ясаа шатаадаг. Ясныхаа хэмийг түлшилдэг. Өөр арга байдаг. Тэр хий болоо чихрийг задлахын тулд. Тэгэхээр ясныхаа хэмийг задлана гэдэг нь бид чөмгөө задлана гэсэн үг. Бидний ясны одоо сэрэгжил гэж ярьдаг шүү дээ, химт яс. Химийн тогтолцоо задарн орно гэсэн. Сул одоо уян төлбөн ястай болно гэсэн. Сэрэг жүү ястай болно гэсэн. Анд шүү тэгэхээр бидний хурууны хумсны цагаан огд нөдөг хумсны цагаан буюу өмд сүрдний тэр ясны одоо бүх чадварыг илтгэдэг энэ цагаан хагас саран зураас байхгүй болж байна. Тэгэхээр хэдий ч нэл хийтэй ундаа чихэрлэг ундаа бид ясаа задлал түлшид тэрийг задлахын тулд яснаасаа ирчив гаргаж чадаж байгаа л гэсэн үг. Яс ирж байгаа. За нөгөө төгөр тэр бэлэн хоол, амттан, дахиад хааны мах гэж одоо үед бол үндсэндээ монголчуудын хувьд 5 гушуу мал бол харьцангуй одоо байшд орчоогүй. Бэлчээрээр амьдарч байгаа. Нөгөө байгалийн гаралтай цэвэр ургамлын эмийн чанартай өвсөөр хоолж байгаа. Тэр эмийн чанартай өвс доог махандаа шингээсний бид нар махнаас нь авд дамжуулж өөртөө хэрэглэж байгаа. Гэтэл дахиад бол үржүүлгийн амт. Гахаа бол үржүүлгийн амт. Маш бага наснд нь богино хугацаанд асар хүчтэй бордоор бордож хөөж тарвалууд томруулж агаад хоол унсан тэгж ашиглаж байгаа. Худалдааны зорилгын мах чиглэлийн амтчууд. Тэгэхээр энэ мах яадын хөр нөгөө эрэм малын мах идэхэд хүний дархлаад эсийн зогтолцоо буюу нөгөө хүний узуур эсийн сэргэлт маш богино хугацаанд төрөсөд гаднаас оржсэн харь узуур эсийг дарангуулад өөрийгөө эрүүл авч үлдэх тогтолцоотой байхад тэжээвэр амтных бол хэдий эренч байсан эмэнч байсан ин шин чанар байхгүй болж байна. Өөрөөр хэлбэл хүний биеийн дархлаа тогтолцоо шууд аажим алгуураар сулрах замын тогтолцоонд орчиж байна. Бид алдаг оног ч гэсэн өвөлдөө, за хавартаа, намартаа, зундааныг эр малын холойд шүү дээ. Тэр бол бидний байнгын дархлаа ажилт буюу хүний биеийн тэр узуур эс гэдэг эр хинт эсийг байнга бэлэн бие дотор байлгаж байгаа. Тохиолуулж сэрэж байгаа махбод эр ургамал байна бас ялгаагүй. Гэтэл тэжээвэр амтд бол эренч эмэнч эм шинжтэй болж байна. Тэгэхээр өвчтөе хүн эм шинжийн буюу өсөх шинжийн мах ургамал идвэл өвч нь өсөөлөө. Өгдрээд л байна. Эр шинжийн ургамал мах идчихвэл өвчин дор аяларшаа дарагддаг шүү дээ. Энэ гидсний бичил биетэй байгаа. Бичил биетэнгүүд тэрний хэвийн үйл ажиллагааг хангахын тулд бид хэд яаж зохицуулж хаалж байна. Одоо жишээ нь өөрийн хүмүүжүүлэх содар дээр орой унтахын өмнө тараг боол гэсэн, элийн тараг боол гэсэн гэсэн. Энийг таастаа төлж өгөл. За тараг бол өөрөө сүүг эслэг шүү дээ. Сүүг эсгсэн төрлийн ундаа шүү дээ. Эсгсэн. Хэд эсчээр өөрөө гашуурчдаг шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ ундааг бид ямар их хэрэглэх ёстой гэвэл нөгөө орой унтахын өмнө цадалт үүсгэхийн тулд хэрэглэдэг. Утгаас өмнө. Өөрөөр тэр сүүн тэжээлийн таргийг шингээхэд Монгол хүн болоо дархлаа сүүний төрөлдөд хоол хүнсний дархлааны тогтолцоо маш өндөр учраас хоройн дарангуулж чаддаг. Дархлаатай болчихсон. Хэрвээ бид орой хэмжээний мах идвэл түүний задлах гэж шөнө ходоодос илүү бөөрөө амрахгүй ажиллана. Сүүг бол таргийг бол өөрөө тийч хуурмаг цадалт шүү дээ. Таргуула, ходоод дүүрлээ, цадлаа. Тэр сүүг шингээхэд бол хүний бие хот ерөөс Монгол хүний ядардаг. Тийм ээ. Махан хүн сэргэлч юм бол өөр хүн сэргэлч юм бол шинжээгөө ходоод гэдс нөгөөтг ажиллаа шингээх гэсээр бол унтаж амарч чадахгүй нь шүү дээ. Ерөөсөө зорилго нь. Тэгээд хүний биед байгаа ходоод хоол сүрс заамд байгаа тэр бүх одоо хоо тийж задалдаг жижиг бичил нянгууд хүнд ашигтай нянгуудыг хэвийн хэмжээнд нь төлжүүлэн байлгая гэх юм бол эрүүл байлгыг бол нөгөө зажлахаас л өөр арга байхгүй.
Тэр тоон харьц тогтолцоо хэвийн хэмжээнд нь байрыгвал зажиж идэхээс өөр арга байдаг. За ингээд одоо байна. За та бүхэнд анхаарал тавин үзсэн тэгээд аа.